Би Оюу Тулгайн Гүйтсэт Гэх Zaharel Stephen Jones байна. Оюу Тулгайн бүх ажилтны өмнөөс та бүхэнд болон таны гэр бүлд сар шинийн мэнд хүргэе. Оюу толгойчууд бид 17 дугаар жарны муу нүүрт хэмээх галав шинэ жилдээ ов зомог амжилт бүтээлээр дүүрэн байлаа. Аюулгүй ажиллагааг эрхэмлэн ажиллаж, анд нөхдөө анхааран халамжилж, амжилтын бөөх итгэлтэй үргэлжлүүлж, айсуй жилдээ аюул осолгүй ажиллацгаая. Харгуй замыг хамтдаа туулж, халуун сэтгэлээр биенээ дэмжиж, хаан ч гар нийлэн ажилладаг хамт олон минь сайхан шинэлээрэй. Туслыг хураан далай бүрдүүлж, хамтын хүчээр ахин урагшилж, дуугарвал дуу нэг, тогтворвол хүч нэг, дундарвал дүүргэж, дотвол нөхөн ажиллацгаая. Өглөөний нарыг өөдрөгөөр угтаж, өдөржин шөнөжин чармайн ажиллаж, өмнийн говьдоо бүтээн байгуулж, өнөөдөрт урамшин маргаашд тэмүүлцгээе. Урьд үзэгдээгүй уурхайг газрын гүнд байгуулж, урам зориг ур чадварыг хослуулан дэвжиж, урд байгаа сорилтыг сааталгүй давж, улам их амжилтын төлөө урагш давшицгаая. Алтан өнжлөгтэй тахиа жилдээ амжилттай аюулгүй ажиллаарай. Танд болон таны гэр бүл, ах дүү, хамаатан садан, найз нөхөд хамт олонд аз жаргал, эрүүл мэндийг хүсэн ерөөе. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.